Оройн дүр гэрэхт үүштэй. Тэвчлээ зэрэлцээд нэвтрүүлгийн удаагийн дугаар үзвэж та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За, студид ирсэн зочныг би та бүхэндээ танилцуулъя. За, Ахмад сэтгүүл солины гавь зэтгэлцэн Жамин гоо нуда нэвтрүүлгэд оролцохоор одоо өргөдсөн байна. Танд оройн дүр гэ. За, баярлалаа. Оройн дүр гэ. Тэгэхээр хоёулаа ярилцлага яг өнөөдрийн нийгэмд болоод байгаа улс төрийн хэрүүл тэмцэл, өнөөдрийн энэ Монгол гэдэг улс орны байгаа байдал тийм ээ. Хүн ардынхын аж амьдрал энэ түрээнд нэг яраа хэлъя гэж бодож байна. Та энэ өнөөдрийн нөхцөл байдлыг хэрхэн дүгнэж яаж харж байна? Ахмад түүний хувьд, сэтгүүлч хүний хувьд. За, баярлалаа. Сая Нүүбэ ерөнхий ассамблийн чуулган дээр Бангуман дарга ганцхан өгүүлбэрээр энэ ол улсын байдлыг дүгнэж хэлж эхлэв. Юу гэсэн хэвчээс эхтэл хий маань аймшигын газар болж хуваарлаа гэж. Ерөөсөө л ийм хүлбэр хэлсэн. Тэгэхээр энэ юу гэж байгаа юм хэр ер нь манай дэлхий бол явн явсаар одоо хүн амьдрахад одоо бэрх газар боллоо гэсэн ийм санаа л да. Жишээлх юм бол одоо Английн хатагтай мэ саяхан одоо ерөөсөө цөмийн төвчлөр дарахад бэлэн байна гэж мэдэгдлээ шүү дээ. Гэх мэтчлэн одоо байдлаас болоод их дэлхий маань одоо аймшигын газар болжээ. За, Монгол улс бол бүр аймшигын газар болчиход байна. Аймшигын аймшиг. За, энийг би нэг хэдэн зүйлээр хэлий хийж бодож байгаа юм. За, Монгол ардчилсан нийгмийн замаар явж байгаа гэд 20 хэд бараг 30 жил боллоо. Тэр хооронд бид нэг гурван үндсэн одоо гажиудалд орсон. Юу ихтэй зэрэг нэгдүгээр хамгийн сор болсон орд газруудаа гадныхантай нийлээд манай төр засгийн удирдлагын хэдэн хүн одоо гадаадд гадны юм болгочихлоо. Энэ бол одоо Монголд аймшиг гамшиг юм да. Шийдэх юм бол одоо оюу толгойгоо Дубайд ашиж бүр хол хэдэн тв алга суулж яваачаад айлын гал тогоонд аваачаад өгч төлөв. Айлын гал тогоонд аваачаад өгч эхлэв. Дубайгаа. За, юу Дубайд тавлгоогоо. Тав оюу толгойгоо өгч эхлэв. Таван толгойгоо Чарко нэрийн дор хятын болгоод өгч эхлэв тийм ээ. Одоо бол таван толгой маань Монголын өмч биш, хятын өмч боллоо л да үн яг үн чанартаа. 200 гаруй Америк долларын коогдсон нүрсээ өнөөдөр 27 доллараар гадагшаа зөөж байна гэдэг чинь Монгол улс бол тэнд ямар ч тийм одоо эрх мэдэл байхгүй боллоо гэсэн. За, 3 дугаарт нь Монголын хамгийн үнэтэй одоо дэлхийд алдартай ураны хордуудыг Францын Аревад өгч эхлэв. Ингээд улсууд чинь манай баялгийг манай газар нутгийг хувааж яваад байгаа үү тийм ээ. За, энэ мэтээр монголчууд газар нутгаасаа их орноосоо салж байх юм аа. За, хамгийн сүүлд ганц одоо сүвтэй үний эрдэнтэй 50 туучлаа. Тийм ээ. Энийг ардчилсан нам, ардын нам хоёрын удирдлагын хэдэн луйверчд гадны одоо эзэмшлийн тийм хүнд өгчихлөө шүү дээ. Дотоодод авсан гэж яриад байгаа шин. Энийг дотоодод аваагүй худалдаа хөгжлийн банк гэдэг маань ерөөсөө л гадны банк юм. 80-90% нь одоо гадны хөрөнгө оруулалттай, гадны хувьцаа эзэмшдэг гадаадынхан санхлын юм газрууд. Тэрнийг одоо зуучиж өгсөн хүн нь Эрдэнэ Билэг гэж хүнгээл сахал Эрдэнэ Билэг гэж яриад байна да. Би эхлээд одоо ингэж бодож байсан энэ ардчилсан намын нөхдүүд тухайлбал одоо сайхан билэг Баяр цогт ийм улсууд л өгч эхлэв гэж бодож байсан л да. Тэгсэн чинь
Миний гомбын култын баруун гарын одоо найс өөрөөр хэлбэл хотын фракцийнх нь одоо хамгийн баян гишүүн Бадамж Юнай хөргөн Эрдэнэ Билэг гэдэг хүн энэний чинь зовчлуулаад автсан байна шүү дээ. Тэгтээ зэрэг одоо жинхэнэ ашиг нь одоо тэр дундаас нь олж байгаа ашиг нь бол манай Монгол Ардын намын удирдлагын хэдэн хүний л одоо өвөрт орж ил. За ингээд Эрдэнтэй 49% нөгөө зогссонгүй бас одоо бүр 51%-тэй одоо шилжүүлж байгаа ийм сорг байна. Одоо улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга Нямдарч маань одоо энэ тухай судалгаатай маш нарийн зүйл ярьсан тийм бид те. Манай ард хүмүүс бол түүнийг одоо үнэн гэж хүлээж авсан. За тэгтэл өнөөдөр ерөнхийлөгч элбэгдэрж миний эсрэг мэдэгдэл хийж байна. Бараг л одоо Нямдарчийг яллах шиху юм ярьж байна. Тэ хэрвээ элбэгдэр шүүхч байсан бол одоо Нямдарчид ял өхнээд те тийм ээ. Одоо ингэж гүтгсэн худлаа эн чин одоо манайд байгаа Эрдэнэ тентэр гэж одоо тулах гэнэ шүү дээ. Тэгэд би бодож байгаа. За. Ер нь Монголоо гэсэн сэтгэлтэй. Монголынхоо төлөө одоо ингээд энэ баялаг нутгаа одоо хамгаалаад ингээд явж байгаа улсууд бол юунт төрч болох нь. Ерөнхийлөгчөөс эхлээд одоо маш том дарамт шахалт үзүүлж байна. Энэ бол ерөнхийлөгч бол нэгдүгээр ардчилсан намаа, хоёрдугаар сүүлийн үед бол ерөөсөө ардын намын хүн болчиход байна гэж шоогж байгаа шүү дээ. Одоо ардын намын хэдэн алгаар хуудыг л дэмждэг. Тэрний нэг илрэл бол өнөөдрийн хэвлийн баг хурал боллоо гэж бодож байгаа. Тэн дээр бол ерөнхийлөгч элбэгдэрж маань Нямдарч гишүүнийг ер нь ирээ цэргүй дайрч байна лээ дээ. Тэгээд цаанаас одоо энэ хүмүүсээс юу ирж байна лээ дээ. Сэтгэл ирж байна лээ. Тэр нь юу ихтэй зэрэг ер нь одоо элбэгдэрж битгий ингэж одоо шудраг үнний төлөө яваа хүмүүсээ ингэж нухчин дараа гэсэн тийм утгатай сэтгэллүүд ирж байна лээ. Тэрнийг бүрэн гаргаагүй. За нэгдүгээрт бид ингэж одоо их нутгаараа хохирч байна тийм ээ. За хоёр дугаарт Монголын мөнгөний тал хувь офшор бүсэд нууцлагдсан байх. Энэ одоо их олон зүйлээр ил боллоо шүү дээ. Энийг хэн одоо аваач нуудаг юм хэвчээ зэрэг мөн энэ хоёр намын толгойд байгаа. Тухайлбал одоо Баяр Цог Сайхан Бэлэг манай ардын намын талаас бол одоо Сүүбат бол Баяр Гэхмэтийн улсаар толгойлуулсан хэсэг бүлэг хүн Монголын хөрөнгөийг хамж аваад энэ офшор үсүүдэд байрлуулсан нууцаар. Нэгдүгээрт нуух хэмжээний мөнгөтэй, хоёрдугаар трийг гаргах хэмжээний одоо эрх мэдэлтэй. Ийм л хүмүүс энэ ажлыг хийнэ үү гэдэг. Тэгин тийм хүмүүс хийж байна. Тэр байтугай зарим нь одоо Их Британы иргэн болцсон гэж байна л да. За тийм мэдээллүүд бас яваа. Тийм мэдээлэл байгаа. Офшор үсэд одоо нуусан эд хөрөнгө Тэр юм хамгаалахын тулд Их Британы иргэн болчихсон, зарим нэг хаттын иргэн болчихсон. Ингээд одоо энэ улсууд чинь сонгуулиар нэг орж ирдэг. Тэгэл ялагдхаараа гадаадд гараа ивчдэг. Сонгогдохоор баахан юм аваад гараа. Аваад гараа ивчдэг. Сонгогдохоор одоо Монголын хамаг үнэтэй баялаг эд хөрөнгийг одоо хамж аваад тэгэд ялагдхаараа гараа ивчдэг. Одоо гадаадд тэр эдлэн газруудаа Америкд байнгын сурах гарч байна лээ. Зарим нь Англид байнгын сурах гарч байна. Ялагц. Энэ бүхнийг одоо гаргаж тавиад тэгээд ерөнхийдөө хариуцлага тооцох чадахгүй байгаа нэг асуудал байна л. Тий. Хариуцлага тооцох чадах хуваагаад ичсэн юм чинь хариуцлага тооцно гэж байдгүй юм байна. Алин ч гарч ирсэн одоо тэгээд ингээд бүх зүйлийг хуваагаад ичсэн. Би нэг зүйл үзүүлье гэж байна. За. Шийдэх юм бол одоо энэ би бол одоо бодж ирсэн энэ Ардчилсан намынхан Чингис хаан Самурай бондыг асраад өөрсдөө хуваагаад ичглэе гэж бодж байхгүй юу? Тэгсэн чинь ардын намынхан төлхөө идсэн байна.
Ардсан нам нь ирэх барьж хахад ардын намынх нь төлхөө идсэн гэж байна тийм үү? Ардчилсан намынх нь хувааж идсэн л дээ. Тэгээд ардын намынх нь төлхөө идсэн. МСС-ийн элдв очор эн хамглан 385 тэрбум төгрөг зээл авсан гэж байна. За Номтой баяр гишүүн 110 тэрбум. Монгол Полиметийн компани Гарамч 122 тэрбум. Сайн биш гишүүн болдог гарамч тийм ээ. Дархан нэхийн Инкоир, Жаданбагийн Инкоир 14 тэрбум. Өнөө Вэмбусах дарга маань 10.3 тэрбум. Тэгээд цаана одоо энэ Сүүбат болд юу гээд. Ингээд эдгэр чинь хуваагаад авчихсан. Одоо өнөөдөр юу гэж байна вэ гэхдээ зэрэг энэ хувааж авсан мөнгийг энэ хуваагаад ичсэн мөнгийг Монголын ард түмэн төлөх юм гээд өөрөөр хэлвэл төсвөөс төлнө гээд одоо миний карманаас чиний карманаас одоо эдгэрийн ичсэн мөнгийг төлөх нь биш шүү дээ. Ийм бурангуй явдал явж байна одоо Монголд. Одоо энэ Мьегомбын инкултын засгийн газар бол эднэрээс мөнгө олж авахын тулд биш бидний карман суйлах одоо ийм дээрмийн ажиллагаа явуулж. Эдгэр хүмүүс бодвол одоо бус төлөх нөхцөлтэйгээр л зээлсэн байдаг байлгүй дээ тийм ээ. 3 4 жилийн өмнө зээлсэд шүү дээ. Энд чинь Шингис хаан ч ерөөсө 12 онд орж ирсэн. Тий. Тэгээд тэрүүгээр юу хийсэн мэддэхгүй. Тэгээд одоо бид нар тэр идсэн хөрөнгөний төлөх болчихос. Аимшигтай байгаа үгүй ээ. Ингиж одоо дотооддоо идэж хуваагаад идж уусгачихдаг. Энэ бид нар одоо бие хувьд бол энэ Монгол ардын намын гишүүн хүн 50 хэдэн жилийн гишүүн хүн ш. За. Ингиж бодж байлаа. За энэ ардын нам ялаад энэ бүх замбраагүй явдлыг цэгцлээд нэг сайхан цаг үе ирнэ гэж. Тэгсэн чинь Мьегомбын кол тэргүүтээ олигархууд гарч ирээд бүр улам дордуулчихлаа. Монгол одоо суйрлээ ерөөсөн. Чингисийн төр мөхлөө. Ийм байдалд ороод байна. За дотооддоо ямар байна гэдэг талаар би бас нэг зүйл хэлчихье. Төсвийн тодтгол хэлцэх боллоо тийм ээ. Төсвийн тодтгол хэлцэхэд ороод ирсэн чинь 30-аас дээш сая сайн цалинтай сард 30 хэдэн сая төгрөг авдаг ийм хүмүүсийн одоо салин хасна гэд ороод ирлээ ш. Тэгээ би энийг бодж байсан. За яамаа да. Эний их замбрааг үеиг нэг чаахан цэгцэлхэнтэй гэж бодож байхгүй юу. Тэгсэн чинь энэ 30 саяас дээш сард авч байгаа хүмүүс чинь дан өөрсдийнх нь ахトゥ хамаатан садан танил тал ийм улсын байсан. Тийм учир дээрээс одоо тэр чойжил сүрэнгийн оруулсан төслийн шин зүгээр дорн болиулаад нэг хэдэн уур хашины нэр барьж болиулж байгаа юм. Тэр чинь болиулахтаа зүгээр хөөхий манай тэрний салинг битгий хасгисэнгүй. Хэдэн овоо салин авдаг уур хашины нэр бариад тэгэд бүр хамаа давлаа штэ болчихлоо. За 30 саяас дээш салин сард авдаг хүн чинь Монголын жирийн ажилчин 60-аас 80 хүний салин нэг хүн авч байгаа юм. 60-аас 80 хүний салин шүү. 300-аас 500 төгрөг 500 мянган төгрөгөөр болдог. Аимшигтай байгаа үү? 500 мянган төгрөний салинтай хүн бол чаас 30 сая төгрөгийн 5 6 жил хөдөлмөрлөж яж олж авах нь байна шүү. Үгүй тэгэхгүй яах вэ тийм ээ. Эдгээр нэг сард авч байгаа юм. Ганцхан сард л 30 саяыг авдаг. Тэгээ 20 сая 10 сая одоо дээгүүрээ хуваагаад авчихдаг байхгүй юу Монголын мөнгө. Энийг нэг овоо хөндөх нь гэсэн чинь өнөө чавжил сарын яах мэдэхгүй юм чинь тэр чинь тоо мэддэг шүү юм уугүй шүү юм уу. Тэр чинь нэг авто инженер хүн шүү дээ. Тэгээд оруулаад ирсэн. Тэгсэн чинь одоо буруу юм ин оруулаад ирсэн зүгээр. Тэр дор нь одоо дарж авчих юм шүү. Жамингой сүүлийн үед ингээд анзаараад таныг бас нэгтрүүл зурх бас нэг шалтгаан. Сонин сайтуудаар таны шүүмжлэлтэй нийтлэлүүд нэлээдгүй яваад байна л да. Аа тийм. Тэгээ энэ шинэ парламент гарч ирснээс хойш бүр их дүрлцэх шиг болох юм та. Би тэрийг л гайхаад яасах бохимдалтай байгаа юм бэ гэж хараад байгаа.
Энд ахтны дэтгүр мэтгүрийг бас бойлуулчих яах шиг байна. Ер нь олон юмыг бойлуулчлаа л да. Тэгэхээр би шардны намын хүн. За. Тийм ээ. Түрүү хэлсэн. Ардны намын энэ баг өмссөн луйвэрчтэй адилгүй би жинхэнэ одоо намаа гэж бодож яадаг. Тэгсэн чинь ардны намын нам ялаад ардны намыг ялуулахдаа ард хүм яасан мэхтэй зэрэг энэ тулхтай нам байгаа юм гээл намд нь санал өгсөн. Мегомбы инкултыг гарч ирнэ гэж бодоог. Эрдэнэ бат гэж хүн ерөнхий сайд болно гэж бодоог. Тэр тоо мэддэг ч юм уугүй ч юм уу сангийн сайд одоо болно гэж бодоог. Арай өөр төсөөлөл гарч ирсэн байна. Хамаагүй өөрцөл хин залуучууд гарч ирээд л энэ улс орны чинь сайхан хөгжүүлээд аваад явна гэж бодож байсан чинь өнөө хэдэн гадаад дөрвөж явсан оргодлууд чинь орж ирээд самарчглаа шүү дээ. Ийм учир дээрээс бухимдахгүй яах. Би зөвхөн бухимдаж байгаа биш. Энэ Монголын ард хүмүүс манай намынхан бүгд бухимдаж байгаа. Одоо энэ сонгуулийн дүн харуулах байх. Тий, орон нутгийн сонгуулийн дүн харуулах байх. Тэгээд би одоо бичлээ олон бичсэн. Авилахчад газрын наймаачд Монголын төрийг самарч эхэллээ гэд би эхлээд бичсэн. Тийм ээ. За тэгээд дараагаар нь одоо энэ сонин болгонд барыг бичиж байна дөө. Тийм хамгийн сүүд нь би энэ таглуулгынхны сум ташаа тусах үедээ гээд зоригийн алдахтай холбоотой материал бичсэн. Гэх мэтлэн одоо шүүмжтэй материалууд бичиж байна. Ард түмэндээ үнийг хүргэе. Үнэн үг хэлий ард түмэндээ. Элбэг дорч шиг нүүбийн ширээн дээр очиж нэг худлаа юм яриад энд ирж нэг худлаа юм яриад биш болохгүй шүү дээ хүн чинь. Шийдэх юм бол би нэг хоёрхан жишээ хэлээ. Нүүбийн ассамблийн чуулган дээр төрөө ерөнхийлөгч элбэг дорч маань очоод манай төр засгийн газар юутайга иргэний хөдөлгөөнийхөнтэйгөө иргэний нийгмийнхөнтэйгөө хамтраад их сайхан ажиллаж байгаа гэж ярьлаа шүү дээ. Бараг хичээл заасан. Тэгэхэд энд их баримтчилгаа явж ирсэн. Өнөө иргэний нийгмийнхний чинь одоо төрийн ордны хойд талд унгаал босгоол, баримтчилал, зодоол, нүдэл хачим болж байлаа шүү дээ. Яг тэр мөчид чинь ерөнхийдөө тэнд очиж худлаа хийж байгаа. Тэгсэн чинь саяын чуулган дээр нүүбийн ерөнхий ассамблийн чуулган дээр манай ерөнхийлөгч бас юу гэж хэлв хэвчээ. 30 он гэхэд Монгол ядуучуудгүй болно гэж. 30 он чинь одоо ерөөсө 13 жилийн дараа үедтэй. Тэгэхэд одоо өрөнд баригдчихад одоо зүдүү ядуу шөнийн хоолгүй амьдрч байгаа энэ Монгол яаж одоо 13 жилийн дараа ядуучуудгүй болох юм? Ингиж худлаа залаад байхгүй юу? Ингэж одоо ард түмний тарихийг энэ дээдс чинь ухаагаад байхтай зэрэг бас тэр дунд би үнэн үг хэлж явъя л дээ. Ахмад сэтгүүлчийн хувьд, ахмад намын гишүүний хувьд үнэн үг хэлж явъя гэд би ингээд бичээд, нэвтрүүлээд энэ сайтуудад тавиад ингээд байгаа. Тэгэхээр ер нь бол нийгмийн нэг эмчлэгч зүйл нь бол сэтгүүл зүй байдаг гэж ярьдаг. Тэр нь удаа 90 сурвалж сэтгүүл зүй гэдэг юм том тустаа бие даасна гэж жанр төрөл байгаад байна. Энэ өнөөдөр манад байхгүй байгаа нь магадгүй өнөөдрийн төрийн завхрал энэ томчуудын элдв бузар булаа юм хийхэд одоо их амархан байгаад тах шүү. А та бол 90 сурвалж сэтгүүл зүг бол 20 орчим жил явсан гэж би сонсч байсан юм байна. Тэгэхээр манад нэг энийг орон зай дутагдаад байна да. Энийг одоо бид нар яаж одоо хөгжүүлж гаргаж ирж явах хэвтэй юм болоо. 90 сурвалж сэтгүүл зүй гэж одоо олон улсын их том одоо салбар юм шүү дээ. Офшор офшор бүгд л энэ олон улсын юм. Бүгд л одоо энэ чинь энэ офшорын их нууц юмдууд энтрий чинь одоо хэн гаргаж ирж байна? Манай 90 сурвалж сэтгүүл зүйн багийнхан гаргаж ирж байна. Олон улсын. Тий, олон улсын. За манайх шиг гаргаж байгаа юм уу би? Тий. Тэгэхдээ манайд бол 90 сурвалж сэтгүүл зүй гэдгийг дээрээс эхлээд огт ойлгохгүй баг. Тий. Ойлгох хэрэггүй. Ойлгох сонирхол алгалаа. Тийм ээ. Эднэр чи намайг одоо эргүүлээд матан шти гэж одоо тийм бодолтой энэ дээд өндөрлөгийнхэн бол 90 сурвалжлах сэтгүүл зүйгээс өнгөлцгээ хагартлаа яаж гоё. Намайг одоо тэндээс тийм юм юм ин гаргаад ирэх вэ гэж. Шийдэх юм бол одоо Мегомбо Инхолд гэдэг хүний тэр одоо хотын даргаас эхлээд л одоо газрын наймаа тийм ээ
аймшигтай 8 онууд хийж одоо баяжсан хүн шүү дээ. Энэ бүх баримт над байна. Тэ. Манай бүх сэтгүүлчдэд байгаа байх гэж бодож. Тим юм гараад ирэх вэ гэхдээ дээрээсээ эхлээд сэтгүүлчдийн байгууллага хүртэл энэ эрен сурвалжлах сэтгүүл зүйг чинь одоо нууцаар эсэргүүцээд байгаа юм. Хүчээр нойрс болсон. Тэ. За яах вэ? Би бол одоо янз бүрийн юм гаргаж байна да. Хэд хэдэн ном гаргалаа. Эрен сурвалжлах сэтгүүл зүйгээр дандааш бас одоо шүүмжилтэй юм гаргаад байгаагүй шийдэх юм бол одоо тэр одоо эрхэн зөрчигдөж худлаа буудуулж интервэсэн улсын талаар ч одоо нөө шилэн дамдын интергээд л одоо ямар ч хилзэмгүй улсуудыг л буудсан байдгийг ш энэний чинь мөрөөр яваад би яг үннийн олоод ингээд дэлгэ тавилаа ш тий ламаадан гэдэл одоо хүүхдийг яаж одоо гэр бүлээр нь устгав тийм ээ энийг нуужил байсан үй үйийн засаг төр нуужил байсан энийг би дэлгэ тавиад ном болгоод гаргалаа гихмичлэн сэтгүүл зүй эрен сурвалжлах сэтгүүл зүйгээр бол шүүмжилт дэшим гаргаж болдог а сайн зүйлш гаргаж болдог ямар ч байсан энэ бол Монголын сэтгүүл зүй зөх байраа эзлэх ёстой чухал сэдв юм гэж би одоо залуу сэтгүүлчид та нартаа захимаар байна. Аах баярлалаа. Тэгэхээр дараагийн миний танаас асуух гэж байгаа нэг сэдв бол тэртех 1998 оны 10 дугаар сарын 2-нд Монгол Улсын Төрийн Нийгмийн Эрх Зөвлөлтөнд зориг агснаг одоо хөнөөсөн юм явдал байдаг. За 18 жил ард түмэн болоод хэвлэлийнхний анхаарлын төвд байсан энэ хэрэг өнөөдөр илэх тал руу орж явах шиг байна гэдэг нэг ийм горилог мэдээлэл байгаа да. Наа гэхдээ энэ нь сонгуул болгоор улс төржөд хэвшил болсон нэг юм зүйл байдаг. Тэгэхээр таны хувьд энэ тал дээр юу судалсан олсон баримт мэдээллүүд юу байна? Би 17 жил энэ зоригийн яллагын хойноос явж байгаа. За. Тэгээ надад одоо ийм материал байна. Би хэвлэлсэн ч би хэвлэегүй. Тэгээд одоо нэг эрдэнтийн хоёр хүнийг аваад шиж хорчхоод. Тийм ээ. Ингээд байхлаар нь би тэр чи одоо ер нь үндсэлтэй байна уу? Хоёр малчин гэдэг баг. Бараг малчин шахуу хоёр хүн гэдэг шүү дээ. Гээд би одоо хойноос нь яваад энэ тагнуулын сум ташаав ташаа тусах үедээ гээд ингээд том материал бичсэн. За. За энэ дотор ер нь гол нь юу гэхдээ зэрэг ингэж байгаа маа. Энний чинь их дээрээс зохион байгуулсан асуудал юм энэ алдлагыг бол цаа. Маш дээрээс зохион байгуулсан. Улс төрийн том алдлага. Би ийм материал бичсэн. Энийг манай ард түмэн уншсан юм уу юм уу мэдэхгүй байна. Өөрийн 17 жил тулгуурласан одоо баримт материал мэдээлэл бүх баримтуудыг би дэлгэ тавьж байгаа юм. Тий 17 жил цуглуулсан хөдөлшгүй баримт энэ. Би бараг одоо эцнийг бараг олоод хэлчихлээ гэж бодоод байгаа байхгүй. Гэхдээ би тэр алсан гэж хэлэхгүй, тэр захиалсан гэж хэлэхгүй. Ямар ч байсан тийм улсуудыг шалгаач гэж би тавьж байгаа юм энэ. Хардж дээ, тийм ээ. Хардах хэрэг сэтгүүлчүнд бол байгаа. Хардах хэрэг бол бидэнд байгаа, тийм ээ. Тэгээд энэ материалыг уншсны дараагаар улсууд ер нь одоо их ярьж байна да. За. Хөөх юм. Эрдэнтийн нэг иргэн бэ. Амглан Баатар гэж. Тэр таксиний жолоочийг мөчилж алсан хүн. Тэгээд сааз ял байхгүй болохдоо чинь зэрэг 25 жилийн одоо ял аваад гянтан сууж байх ёстой хүн байхгүй юу? Тэг. Тэр хүн өөрийнхөө ахトゥугийн хоёр хүнийг эхлээд бол ингээд намайг эрэг мөнгө мөнгө авэд иргэд үргэж шаарддаг байсан. Одоо дарамт үзүүлээд байна шүү дээ. Дарамт үзүүлээд. Тэгээ яах вэ? Зарим нь эргэж очисон ч байгаа, зарим нь эргэж амжихгүй хүн биш шүү дээ. Тэгсэн чинь өөрийнхөө хамаатны хоёр хүн энэ баримтчлагдаад байгаа хоёр залууч. Нэг нь чимгээ гэж эмхтэй байг. За. Тэр алагддаг орой чинь дорн говьд хүүхдээ хүлээ сууж юусан гэж хүн ялах уу. А нөгөө эрэхтэн содондаржээ гэж одоо нэг хөдөөний малчин байгаа. Тэр хөдөөнөө малаа маллаад явж ирсэн. Ийм хоёр хүнийг асарч хорчиход одоо тагнуулын ерөнхий газар одоо мөрдөж гүйцлээ. Улган гар эднийг одоо ингээд мөрдөөд гүйцэж байна. Прокурор шилжүүлнэ гэж ингэжихгүй юу? Тэгэхээр нь би бичиж байгаа юм. За. Би тэр
юунд оролцохгүй. Тэр хуулийн байгуулгын шалгалт. Эний тэр юмд бол би оролцох хэрэг байхгүй. Тэр нь зөв, энэ нь буруу гэж хэлэх хэрэг байна. Зүгээр гурван зүйл дээр та нар анхаараарэ. Эрхэм нөхцөл гэж би бичиж байгаа мэл. Нэгдүгээрт нь иш отхон билгийн одоо явуулсан хоёр хүн гээд байгаа шүү дээ. Энэ хүүхэн малчин хоёрыг чинь. Отхон билгийн явуулсан хүн юм бол отхон билгийг амьд байж байхад энэ асуудлыг сөхөд тавиад тэгээд улттай суурьтай шийдэх нь яасан бэ? Нэгдүгээр асуудал. Хоёр дугаарт нь отхон билэг гэдэг хүн чинь Эрдэнтийн дарга байхдаа өөрөө хувийн онгоцтой. Хувийн онгоцоор ирж очдог их том хүн байлаа. Би тэрэнд уулзаж очирч байсан. Хамгаалагчт нэгэд буля буля залуучууд.